Би өөрийгөө бүтээлээ бүтээсэн, чи өөрийгөө бүтээ гээд гоё хүмүүст гоё инновац өгөөд, ингээд яачихгүй ингээд юу өгөөд гоё хүмүүст итгэвчтэй өгөөд, тэгээд нөгөө би өөрийгөө бүтээсэн, чи өөрийгөө бүтээ гээд тавьсан биш. Доор нь коммент нь юу гэсэн чи бүтээлэг ямар үнэтэй вэ гэсэн. Доор нэг бүтээлэг ямар үнэтэй вэ? Тэр шиг энэ нэр бас аймаар гоё юм бүтээжээ. Гоё юм бүтээжээ гэж манайд ор нэг хүн бүтээлэг ямар үнэтэй вэ гэсэн байх. Ямар бүтээлэг вэ гэсэн байх. Нөгөө гамбаа ч бас л байхгүй хайч. Энэ уурга нь ч хөдлөхгүй өөрөө ч алга байна энэ. Аагуур яваад байна. A few moments later. Аа яа яа за болж тээ. Миний нэг юм барьчих гад үзээд байна. Одоо барьчвал яваад очно. Хэлээрээ барьсан бол юу гэнэ? A few inches later. Тэнд нэг хүн бариа сууж байгаа шиг байна шүү дээ. Бас нэг нь хөдлөөч байгаа юм уу өөрөө хөдлөөд байгаа юм уу? Тэгээ сууж байна да. Гоё байна. Одоо бид нар ингээд юу яаж One eternity later. Яг загас юу болж байна аль очих уу? Яа за чи цаадах нэг загас барих барь барьж байна л гэдэг шиг шүү дээ. Яа а ямар ч байсан загастай байж байна л гэд. Барина л гэд. За очи. За оо барьсан юм нэрээ. А? За чи өө. За чи болоо. Боллоо чи. Би хараа. Чи ядаж яарлах гялгарууд яарлах авчихгүй яасан чи хардаа. Түрүү наа чи биш явсан юм аа. Түрүү орхио явсан юм болтохгүй. Хэлсэндээ хүрсэн. Би та нарыг ямар ч байсан загастай болгоно л гэдээсэн. Загас баригч бас тийм амар ажил биш юм байна. Биш ээ, биш ээ. Бо танилцуулсаар.